Полезный правда учебник. Просто многие не знают. Но в Англии там ничего нет, но есть учебники есть. 3-аас юу. Хорошие. Well, I'm a great fan of Teso. I think Teso компанитай хамтарч ажиллаад би одоо өөрөө бараг Teso компанийн fan боллоо гэж хэлж болохоор байгаа. Яагаад гэхээр бол Teso компани богино хугацаанд бас өсөж хөгжиж байгааг нь бид нар бол ажиглаж байна. А мөн манай зүгээс бол өнгөрсөн 10 дугаар сард 5.5 сая долларын хөрөнгө оруулалтыг бол хийсэн. Last October to Teso for А тэгээд тэр мөнгийг бол зөвхөн одоо үйлдвэрийн тогтвортой төхөөрөмжүүдийг бас нягтан бодол бүртгэлээ сайжруулах, компанийн менежментээ улам бүр боловсронгуй болгох гээд олон чиглэлээр бол зарцуулаад, тэгээд мөн компани бас өөрөө их олон чиглэлээр өсөж хөгжиж байгаа гэдэг нь болохоор нүдэнд ил байгаа учраас бол их сэтгэл хангалуун бөгөөд цаашдаа бас их хамтын ажиллагааны ирээдүй их өөдрөг байна гэж харж байгаа. Европын сэргээн босголт хөгжлийн банк манай компани хамтран ажиллах гэрээ байгуулж хөнгөлөлттэй зээлийг авлаа. Энэ зээлийг авснараа бид нар компанидаа төдийгүй Монгол улсад хэрэгтэй дотооддоо үйлдвэрлэх бүтээгдэхүүний тоог нэгээр нэмсэн үйлдвэр барих юм аа. Энэхүү зээлийг Европын сэргээн босголт хөгжлийн банк манайд олгож байгаа явдал нь манай компанийг өндрөөр үнэлж манай компанийн хувьд маш өндөр хариуцлага ирж байгаа гэж бид нар ойлгож байгаа.